За. За, төмөр замаар хүмүүжээ төмөр замаар боловсруулсан мэрэгсэн төмөр замчин сайдын үед энэ хууль орж иж хилцэж байгаа нь бас их завшаантай юм удаа гэж дотроос бодож байгаа маа. Тэгээ найтайхан хууль батлаад гаргачих хэрэгтэй байна. Хуучин бид төмөр зам гэхээр Улаанбаатар төмөр зам нүдэнд харагдж байдаг. За, хувь нөлөөсөө энэ хамтарсан нийгмийн нийгмийн төсөлд үгээс энэ цаг үе маань бол өнгөрсөн. Энэ төмөр замын хууль гэдэг бол манайхан бол бас нэг төмөр замын объекттай Улаанбаатар төмөр замтай нэгэд ингээд хожиод байгаа шүү. Энэ төмөр замын хуулийн гол зорилго бол үндсэндээ ерөөсөө төмөр замын тээврийн гол одоо дэд үтэц, шугам хоолоо, цахилгаан жуулалт, за тэгээд дээрэс нь технологийн асуудлууд, за суур бүтээц, за тэгээд хөдөлгөх бүрэлдэхүүний технологи, түүний эзэмшил, өмчлөл гэдээ ингээд нэлээд нарийн зүйлөөр орж иж байгаа юм хууль байгаа маа. Хуучны одоо төмөр зам гэдэг бол стратегийн чухал ач холбогдлын онцгой объект байлээ шүү дээ. Одоо бол төмөр зам маань либералчлагдах болсон. Бусад тээврүүдийн хэмжээнд очиж одоо олон өмчийн олон төрлийн хувийн болон хувьсгалын ийм өмчит ийм тээврийн одоо байгууллагууд оролцсон. За, энэ доотлын суур бүтсэн энэ төмөр зам нь бас олон одоо хөвчлийн ийм өмчлөлт байх ийм одоо либералчлалын төвшөнд очих ёстой болсон ийм үед гарч иж байгаа ийм либералчлагдсан хууль гэж би бол ойлгож байгаа шүү. За, ганц хоёр асуултууд байна. Тусгай зөвшөөрлүүд их олон орж ирсэн байна. Бид нөгөө нэг барьдаг онцгой объект гэдгээр нөгөөх нь улам чангалаад байгаа юм шиг харагдаад байгаа алтар сайда. Тэгээд энэ тусгай зөвшөөрлүүд 6-7 тусгай зөвшөөрлөө би нэг зөвхөж арсан нэмэгдээд орж ирсэн байх юм. Энийний учрыг бас нэг жоохон тайлж хэлж өгөөч. Хоёрдугаар дүг үсэг нэлээ хатуу байна. Би бас эртээ хэлжсэн. Нөгөө л одоо бидний улам чангалаад одоо төмөр зам гэдэг бол хонгоцгой объект байх ёстой гэдэг гэл ингээд байдаг юм уу чинь үг үсэг нэлээ хуучнаар явуулдаг шиг. Одоо бол хэрэглэгчд хувийн хөвшил хэрэглэдэг болчиход байна шүү дээ. Тийм болохоор үг үсэг чинь бүр тодорхой байх хэрэгтэй. Нөрөөр бид энгийн арт түмэн ойрлогдог ийм хэмжээнд энэ үг үсэгтэй энэ хууль чинь өөрөө хуучлагдаад гарах ёстой юм байна шүү. Гуравдугаар асуудал Монголын төмөр замын асуудлыг зайлшгүй энэ дэр дээрээс асуух хэрэгтэй юм байна юм. Та бас хариулаад өөрийнхөө бодлыг төмөр замын Монголын төмөр замын цаашдын хувь заяа энэ төмөр замын бодлого дотор хэрхэн суух хэрэгтэй вэ гэдэг талаас бас хэлж өгөөч. Минийхээр бол энэ анх байгуулагдсанаас авахлаад энэ Улаанбаатар төмөр зам гэсэн ганцхан одоо хамтарсан энэ компаниас зэрэгцүүлээд Монголын үндэсний төмөр замын байгуулаг одоо компани бий болж байгаа болсон. Цаашаа болоод ингээд хөгжөөж явах хэрэгтэй юм байна. Дээрээс нь суур бүтсэн асуудал дээр бол Монголын төмөр замд харьяалагдсан энэ 5 толгой гашуунс хот 5 толгой зүүн баян за одоо цаашаад хөөт бишигт гэдэг юм энэ төмөр замууд чинь өөрөө Монгол улсын өмч зөвхөн дан одоо Монгол улсын өмчлөлд байх Монголын төмөр зам өмчлөлд байх ёстой гэсэн ийм бодлого байх ёстой хаа. Энэ тал дээр та бодлогын хэмжээнд тайлбар өгөөч ээ гэж. За, баярлалаа. За, халтар сайд. Дайн гуру. За, Батард нэг шүүний асуултанд хариулъя. За, энэ тусгай зөвшөөрөлтөд хэд хэдэн зүйлүүд байгаа яа харахгүй. Тэгээд аргагүй нөгөө төмөр зам өөрөө яг тоон захирагдаж 1520 мм дотор бидний чинь үйл ажиллагаа явдаг эдлэлтэй. Тэгээд энэний дээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага тэр хүмүүстэй нэг бол тусгай зөвшөөрөл гэдэг зүйлийг бас ярихгүй бол болохгүй. Зөв шаардлагатай зүйлүүд байвал ажлын хэсгээр бид нар энэ асуудлыг яриад зэгцэлж болох юм аа. Жишээлбэл одоо төмөр зам барих, авт зам барих хоёр дээр бол харьцангуй одоо хоёр өөр том ойлголт болоо явчиж байгаа. Дээрээс нь салаа замын ашиглалт гэдэг ингээд бид нар бол нэг үе бодвол Улаанбаатар төмөр замын замын ангиуд за юуны салаа замын арчилтыг хийдэг байсан бол одоо хувийн хвчлийн хийж байгаа. За, хийхин тулд мөн адил тэн дээр тавигддаг багаж тоног төхөөрөмж, тэн дотор ажиллах мэрэгжлийн ажилтнуудаас эхлээд бас яг мэрэгжлийн дагуу шаардах зүйлүүд байдаг учраас тэр нь явж явж хөдөлгөөний аюулгүй байдалд нөлөөлөхгүй зүйл учраас энэ тусгай зөвшөөрөл дээрүүл одоо халтраад орчдгийн. Тэгээ бас энийг ажлын хэсгээр та бүхний зөвлөгөөгөр ажиллая. За, хоёрдугаарт Монголын төмөр зам компани цаашдын хувь заяаны тухай та сонирхож байна. Энэ яа харахгүй зөв. Бид нар бол анх одоо 2008 онд энэ Монголын төмөр зам компанийг байгуулахдаа ер нь энэ компани бол Монгол улсад Улаанбаатар төмөр замтайгаа өрсөлдөж өрсөлдөөнийг авчирж өрсөлдөөний үр дүн цаашдаа төмөр замын салбар хөгжнө гэдэг энэ л одоо логикоор анх байгуулсан. За, бид нар бол энэ говийн бүсийн төмөр замын хилрүү чиглэсэн төмөр замууд дээр бол Монголын төмөр зам компани маань оператор хийн. Одоо төмөртэй орд дээр бас 20 гэдэг км дээр
одоо төмөр замын хаяг ашиглалтыг хариуцаа явуулж байгаа. Нэг үеийн хувьд бол бас өөрийн замтай хөдөлгөөлтөнтэй, зөвтгүүртэй, болсон хүчинтэй болсон, дээрээс нь мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв нэгэд ажиллаа явж байна. Тэгэхээр бол энэ шинэ бүтээн байгуулалтын одоо дараа төмөр зам ашиглалтанд орох үед бол хил рүү чиглэсэн голгол замууд дээрээ бол Монголын төмөр зам компани маань ажилнаа. Цаашдаа бид нар Монголын төмөр замаа төвшиглэж үндэсний зам засварын машин дистанц, зам барилгын ангиудыг бас нээж ажиллаулъя гэдэг ийм бодлогыг барьж байгаа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс ч одоо бас ийм зөвлөмж гарсан. Энэ дагуу цаашдаа явна. За одоо их хүн Багагийн Батмөр